니들도 어떤 정도 삼 등만 했냐? 오늘은 도치기 후보다. 학습을 시작. 뭔가도 이렇게 새끼들 같고요. 상반 천월 흐문도 뜨지 시대. 벌치는 태우들은 들어도 괜찮아. 자, 오늘들 그런. 오스트리아 시도 халуухан төшөгөө бол доороод өрс. Тэм учраас бас ярилцах зочдоо. Тэр хөрөнд нь олдоо сонгохгүй болохгүй. За өнөөдөр манай зочнор бол их хурлын гишүүн маань олдоо нэг өргөдөн ирсэн байгаа. Миний хувьд бол их хурлын хамгийн отхон гишүүнийг жоохон элегээр жахаа юм шиг уурчлаа та. Хамгийн багаас нь эхлэе та гэж хатдаг. За баярлалаа. Сайхан сайхан урдж байна уу. Тэгээ баярлалаа нэвтрүүлэлт өрсөн. Оо энэ урахгүй болохгүй. Өөрөө бол ерөөсөө яагаад өгөх юм бол бас нэг онцлогтой гишүүн л дээ. Би ханын материал гэхүүдээ ханга захын арын дэмждэр нэг дээр үеийн 60 хэдэн оны нэг цагаан хутаг өгдөг юм аа. За тэрний дэргэд би тэр хутагны уртлын яг уртлынх нь хашаанд би төрсөн. Манай их сонгогч байж шүү дээ. Тэгэхгүй хаач. Би тэгэхээр ерөөсөө яг миний төрсөн нутгийн өнөөдөр ард иргэдийг төлөөлж байгаа, сонгогчдыг төлөөлж байгаа гишүүн уучраас бол өөрөө чи өрссөн шүү. Баярлалаа. Түүнээс тэгээс тийм отхон мотхон гээ. Баярлалаа. За тэр хоёлаа тэр тухайга нутаг орны талаар ярина ярина хоёлаа тий. Ингээ ярих юм нь хоёул өрөөс юу яа. Үзэгчдэд бас өнөөдөр хэн дуртай болгоно би дааж нэр дэвшин гин зарим нь намын коотын төлөө булаацалд нь энтэр гин энд чинь бас нэг төрийн төшөө болох гэж байгаа хүнд бас боловсрал мэдлэг суур хүмүүжил гэж хэрэгтэй. Тэгэхэр бол ерөөсөө өөрөө ер нь яриагаа хойлоо бол ерөөсөө яг энэ өнцгөөс эхлүүлэх гэж би бодож байна. Ямар ямар сургууль төгсөө яа ямар боловсралтай болохоро 30 настай да гишүүн болдیں۔ Тэрий чи эхлэх нэг сонсоод тах тэгв. Тэгээ ер нь багаас их нийгмийн төвтэй хөхтэй байсан л та. Тэгээ шүлэг уран зохиол сонирхдог. За тэгээд олимпиад уралдаан тэмцээнүүдэд ордог. 10 жилдээ бол одоо энэ хүрэл тулга тий яруу найргийн наадам энэ уран жиргээ тэгэл энэ эсэвчлэгийн уралдаанууд тухайн үеийн BBB гэдэг сонин гардаг байлаа. Тэгэл одоо тэр сонингуудад өөрийнхөө эсийг нийтлүүлдэг тэг тийм идэвхтэй хөхт байсан. Тэгээд ер нь олон нийтийн ажил их сонирхолтой. Тэр маань ч гэсэн ер нь юм нийгмийн ажлуудыг санаачлахад нийгэмдээ идэвхтэй байхад их нөлөөлсөн болоо гэж бас боддгий. 10 жилээс ахуулаад бас одоо ингээл дандаа олны өмнө нэлтгэл тавьдаг тий олны өмнө бас өөрөө хүч бодлыг илэрхийлдэг нэг түүнээс өөр айгуу тийм кайф авдаг тий бусдад нэг зүв зүйл хэлжүүл дагуулад явуул хамт олны дунд нэг тийм манлайлтай байхдаа амьдралын хамгийн гоё одоо аз жаргал нь тэр юм шиг ингэж санагддаг байсан. Тэгээд оюутан болсныхоо дараа болвол бас одоо оюутныудын дунд зохион байгуулагддаг эрдэм шинжилгээний урлуудад байнга л оролцдог. Ийм л одоо идэвхтэй оюутан байла. Тухайн үе одоо оюутан байхдаа зохион байгуулагдсан бараг л одоо оюутнуудын дунд зохион байгуулагдсан эрдэмшиний хурлуудад одоо яг байр эзлэгээгүй барыг хурл гэж байхгүй байх гэж өнгөр бол тээ. Тэгээ тийм идэвхтэйсэн. Тэгээ одоо манай тэр үеийнхэн бол бүгдээрээ л ингээл аль аль одоо улс төрийн намуудад олон нийгмийн салбаруудад ажиллаад манлайлаад явж байгаа л да. Би бас бахархдаг. Тэгэхээр үнэхээр нийгэмдээ идэвхтэй байна гэдэг бол хүмүүс залуучуудыг их зүб бэлтгэдэг юм байна. Одоо манай нарчилсан намд ч гэсэн одоо би одоо Монгол Ардын намын залуучдын байгууллагынх нь одоо тэргүүн ерөнхийлөгчөний ажиллаж байна. Одоо манай нарчилсан намын залуучдын холбооных нь тэргүүн ерөнхийлөгч одоо бас манай Эрдэнэ бол тэр бит хоёр ч юм бол багаасаа үрэлт бол яруу найргийн наадамд л оролцдог хүмүүс байсан. Тэгэл одоо энэ нарчилсан намын ерөнхий наримч нар Баатар хүү өдрч бид нар бүгдээ л хурал зөвлөгөөнд ихтгэл тавиал явдаг идэвхтэй залуучууд байсан. Одоо манай намд ч гэсэн одоо энэ бие даагад нэр дэвшиж байгаа залуучууд дунд ч гэсэн яг л одоо тэр оюутан цагийн нөгөө л залуучууд маань тэ нөгөө идэвхүүд маань нийгэмдээ оролцсон би бас нэг шинэ зүйлийг бүтээ гэдэг санал санаачлах нь л өөрсдийнх нь өнөөдрийн бас нөгөө амьдралынх нь тэр замнал карьерт нь хөдөлчихөж байгаа юм болов уу боддог. Намаг анх 10 жилийн сургууль төгсөхөд манай аав болвол яг над тийсэн. Гадаадд сургуульд болвол явах тийм чухал биш. Тэгээ чи болвол одоо Монголдоо сурах хэвээр гэж хэлсэн. Тэгээ гадаадд сурах бол чи өөрөө урилга авах хэвээр. Тэ тэр сургуулаас урилга ав.
Тэгээ өөр ажиллаа хөөцөл тэгээд. Тэгээд сургууль төгсчөөд Монголдо сургуульд орсон. 10 жилийн төгсөөд. Тий. Монгол Монголдо бол бүр одоо аавынхаа байгуулсан эцсийн сургуульд орсон. Тэгээд манай аав бол хэлдэг баг. Өөрийнхөө хүүхдийг өөрийнхөө сургуульд сургааг байж өрөөлийн хүүхдийг сураа гэж хэлэх бол надад тийм сайхан зүйл биш. Би энэ чанартай одоо боловсруулж юм бэлтгэж байна. Гэтэл өөрийнх нь хүүхэд нь өөр сургууль шилжээд сурчдаг эсвэл гадаад руу идэв өгөө явчдаг байвал яах вэ? Тэгэхээр сонин бүр сайлвар тавьсан. Тэгэд нөгөө захирлын хүүхэд гэдэг нэрээр чинь стандартын эсвэл мишэд байрлалд идсэн биш үү? Тэр чинь дандаа одоо энэ юуны тэмцээнийд багчаа. Одоо олон нийтийн бусад сургуулиудын дунд болжоод хэлсэн. Тэгмэл нөгөө ихцэл эцэгээ бас төгсчөө. Би 97 дугаар сургууль гээд энэ сансрын 97 дугаар сургуульд ороод энэ микри хүүхэдтэй. Тэгээд их цэгийн дунд сургууль байгуулагдаад тухайн үед. Тэгээд дунд сургуультаа 7-р ангиас хойш сураад тэгээд цэцэг сургуулийгаа төгссөн. Тэгээд захирлын хүүхэд гэдэг нэр чих хүнд шттэ. Хүнд хүнд. Тий, одоо тэгээд захирлын хүүхдийн ээд хүн бол жинкээ ээ биш байж магадгүй шттэ. Оо энэ одоо багшийн хүүхэд 10 жилд хөдөө тийм ш. Энэ нэг багшийн хүүхэд. Тий. Багшийн хүүхэд, багшийн хүүхэд гэдэг ярьдаг. Тэгэхээр юу ч захирлын хүүхэд гэдэг имижтэй болчлаа шүү дээ. Тэр нэг жиг нэг ээ явлаа, нэг онц авлаа гэвэл энэ учрал одоо захирлын хүүхэд юм чи харахгүй шүү дээ. Тэгэхээр миний дүн чинь жинхнээсээ тийм бусдад хүлэн зөвшөөрөгдөхөд сурахгүй болов зүгээр нэг үлгэн салган нэг онц сурвал надад тийм үнэлэмж байхгүй шүү дээ. Тэгээд захирлын хүүхэд гэдэг нэрийг дааж авах гэж хэцүүсэн. Гэхдээ захирлын хүүхэд гэдэг нэрийг бол бас таасан шиг даагээд бусд найзуудтай хамт олондоо уухиндаа бас хүлэн зөвшөөрөгдөхийн төлөө л би суралцж ирсэн. Тэр бас багшаас авдаг эй дүн ч гэдэм юм уу, тэ тэр их чухал биш. Гэхдээ бол багш нар захирлын хүүхдийг бас шалгадаг л бохоггүй. Тэр чинь бас захирлынхаа хүүхдийг юм мэдэж гин үгүй, олны дунд бас илэрхийлэх хэрэгтэй шүү дээ. За учир нь гэж болчих. Захирал учирлаар нөгөө багш нарынхаа дүгүнчиж магадгүй шүү дээ. Тэгэхээр багш хайлаа хариуцлагатай. Манай ангийнхан дэлдэг бохоггүй. Тэр балаа юм аа нэрэ. Чамтай нэг ангид орсон чинь багш нар чинь ерөөсөө дэндүү хариуцлагатай. Шалгалтыг бүр яс авдаг те. Хизээч одоо өөр те. Ерөн сатарахгүй. Сатарах юм байхгүй гэл ингэ. Тэгээ захирлын хүүхдийн 4 жилийн их цэг сургуулаа төгслөө. Тухайн үед бас боловсролын их сургууль би зэрэг нэг зэрэг суралцдаг гэсэн. Өглөө энд 8:20-оос боловсролын их сургууль юм аа багшийн дэд те. Одоо боловсролын их сургуулийн хятад хэлний багш орчуулагч яа ингэдэг. Зэрэг одоо 2 жил суралцсан. Тэгээд сүүлийнхаа 2 жилийн юм бодол хэл сурах гэдэг зорилгоор. Тэгээд дараа нь ингээд эцсийн сургуулаа төгсөөд тэгээд би бас гадагшаа нэг сургуульд явъя гэдэг нэлээ олон газараас урилга хөөцөлцөө. Тэгээд надад Америкээс нэг Америк нэг 2 сургуулийн урилга аваад Америк явъя гэдээ байж үсэ. Тэгсэн чинь зун нь боловсролын экспо болж ийн гэдэг энэ Чингис зочдод болж ийн гэхээр нэгэд мэдээл явсан. Тэгээ орой байжсэн чинь телевизээр нэг охин ярьж байна. Тэр энэ одоо юу ярьж байна гэсэн чинь сургуулиудын талаар танилцуулчих. Тэгээд Монгол оюутан юм байна. Малайзийн нэг сургуулийн одоо тэндхийн маркетингийн албанд нь оюутан байхдаа давхар ажилладаг. Оюутан элчин сайд гэж байд юм байна. Одоо нөгөө тухайн орон орных нь хүүхдүүдийн элчин сайд болгох юм байна. Тэгээд Монголын төлөөс оюутан элчин сайд гэдэг нэг охин ярьж байна. Тэгэхээр нь одоо энэ ямар охин юм бол гэж их л одоо мундаг санагдлаа. Тэгээд ер нь сургууль гэхээсээ илүүтэйгээр танилцмаар санагдаад. Тий. Тэгээд тэр Чингис зочдод экспод орчлоо. Тий. Тэгээд тэр анхны одоо уулзалт их нэртэй. Одоо их нэр чинь манай их нэр тий. Тэгээд сургуулийн экспод орчоод явж исэн чинь Малайзийн сургууль рекламд болт. Тэгээд би Америк 2 үйл авсан. Би Америк явах гэж. Үгүй Малайзийн сургууль бол их чухал гэлаад. Рекламдлаа. Тэгээд би сургуульч боддгоо Америк явах шийдсэн юм чи. Юу сургуул асуу орой нэрэн мессеж чичлээ ярилаа тэгээ ерөөсөө сургуулаа рекламдад болохгүй байхгүй тийм байж ичээ гэж яддаг тэгээд нэлээ хоолоо нэг мессеж чичгаа ер нь уулзж байгаа зөвлөгөө авъя л гэдэг тийм ээ тийм тэгээд уулзж байгаа зөвлөгөө аваад тэгээ их нэртэйг анх танилцаад дотносоод тий тэгээд 9 сарын нэгэн болоод явах боллоо би ч Америк сургууль руу явахгүй гэж л тэгээ байжсэн чинь манай их нэрч тэр Малайз сургуулийнхаа сургууль руу явахаар боллоо. Тэгээ над ийм зөвлөгөө хэлсэн. Чи ингээ Малайзийн манай сургууль дэлхийн 10 орнд салбартай. Чи одоо манай сургууль сурах юм бол манайхаар дамжаад англи явж болно. Тэ? Чи манад нэг семестр сураад англид магистр хамгаалж болно гэж тэглээ. Тэгэхээр нэрээч бас боддог бодлын байна гэд. Тэгээд
яг тэр эхнэрийнхээ одоо рекламацсан сургуульд анх очсон. Малайзийн тэр Лимкокуин дэлхийн 10 орон салбартаа сургуульд очоод нэг семестр сураад өөр чиглэлийн мэрэгжлийн эзэмшиг. Би ч эрх зүйч мэрэгжэлтэй. Тэгээд төгсөөд нөгөө бизнесийн удирдлагч байгаа эдийн засгийн чиглэлээр суралцъя гэд бодож исэн мастерт. Тэгээд тэр Малайзид нэг семестр эхнэртэйгээ байгаа. Тэгээд бид хоёр хамтдаа Англи яваад тэгээд би Англид Глостишер гэж их сургууль дээрээс нь одоо тэр Лимкокуин сургууль гэд хоёр сургуулийн дуал дигри гэж ярьдаг. Та мастерийн одоо хоёр зэрэгтэйгээр ингээд төгссөн хоёр сургуулийн дипломтойгоор Англи төгссөн. Глостишер гэдэг сургуулийн эхнэртэйгээ хамт. Ингээд тэр Малайз нэг семестр болоод тэр үргэлжлүүлээд Англид очиод дуу сургуулаа төгсөөд ирсэн. Тэгээд дараа нь хурж ирээд Монголд хурж ирэхээ өмнө бол их олзомгтой ирсэн. Тэр нь юу вэ гэсэн? Малайзийн тэр сургуулийг хараа би айгүй атаархсан баг. Нэг семестр сурчаад шууд шилжээд Английн сургууль одоо Английн салбарт очиод сүүлийнхэн семестрт нь дахиад сүүлийнхэн семестрт нь аль сургуулийн одоо энэ дөрвөн Английн их сургуулиар аль семестр их сургуульд нь диссертац дипломын ажлаа хамгаалж болох байг. Тэгээд сонголт өгөөд нь аль нэг их сургуулийн сонгоод хамгаалчихгод хоёр дипломтой төгсдөг. Нэгсэнд бол манай Монголын их сургуулиуд магадгүй нэг их сургуульд семестр сурчаад эсвэл жил сурчаад сүүл дараагийнхаа жил нь Америк сураад дараагийнхаа жил нь Англид сураа тэ ингээд одоо ч нэг боловсролч өөр юм глобал явуулчлаа шүү. Зөвхөн академик мэдлэгээс гадна туршлага горимтлал бол тохоо болсоор нэгэд одоо том сургуулиуд ч хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлээд нэг жил Америкт нэг жил Англид гэдэг юм ингээд явдаг болсон. Тэгэхээр ийм хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх гэсэн юм бодоод Англид их нэртэйгээ бит хоёр оюутан байхдаа Монголд анх удаа энэ Их Британий CTH төрийн удирдлагын институт гэж хоёр байгуулгын магадлалтай итгэмжлэгдсэн Английн хөтөлбөрийг авчирсан. Тэгээд тэр хөтөлбөрийг анх төгсч ирэхдээ авчираад тэгээд англи хэл дээр ордог монгол сургуулийг байгуулъя гэдэг л ийм л хүсэл мөрөөдөл төр ирсэн. Тэгээд энэ бол одоо Royal Act юм. Одоо миний 10 онд байгуулсан Royal Act юм. Миний жил 10 жил болж байна. Манай аав бол зүгээр чи эцсийн сургуультай ажиллаач гэсэн. Би бол Монголын залуучууд дэлхийд гарах болцоог би энэ дэлхийн боловсролч сүлжээ болцсон юм байна. Би нэг одоо тантай би танилцах, таны хоёр найзтай танилцдаг. Тэр хоёр найзаар дамжуулаад дахиад гурван хүнтэй танилцдаг шиг сүлжээ болцсон юм байна. Сургууль дараагийн хаалгыг нээж өгч байгаа хэвээр байна. Тэр Малайзийн сургууль надад Английг нээж өгсөн. Тэр Английн сургууль дараагийн маш олон сургуулийг нээж өгдөгтэй адил нээж явах хэвээр байна гэд. Тэгээд Монголд ирээд би анх энэ сургуулаа 10 онд бол нэг их сургуулийн хэмжээнд биш сургалтын төвөөр эхлүүлээд энэ байгууллагуудад одоо хүний нөөцийн чиглэлийн сургалтыг хийдэг богино хугацааны захиалгын сургалтуудыг өөрөө хийдэг болсон. 10 онд тэр би хэдэн багш нартай 4-5 багштай анх энэ сургуулаа эхэлж исэн. Тэгээ дараа жил анхных оюутнуудыг аваад нэг ангитай болоод тэгээд магистрийн хөтөлбөр оруулж ирээд тэгээ гадаадаас багш нар урьж авчираад ингээд англи хэл дээр заадаг, хөтөлбөр нь англиас ирдэг. Тэгээд тэр хөтөлбөрийн тусламжтайгаар гадаад багш нар хичээл заадаг. Тэгээ Монголд бас одоо гадаадд сургууль төгссөн Монгол залуучуудыг бас ажилд аваад ингээд англи хэл дээр Монгол мөртлөө одоо гадаадд төгссөн залуучууд англиар заадаг. Ийм багш нар профессордыг авчираад ингээд Royal Act-ийн гэдэг сургуулийг байгуулсан. Тэгээд Royal Act-ийн маань одоо 10 жил болж байна. Хоёр дээр нэмэх 2 2 жил Монголд сураад сүүлийн 2 жил нь Америк, Англи, тэр Сингапур, Малайзи аль маш олон сургуулийн листүүд байгаа. Тэр сургуулиуд манайхыг одоо хөлийн зөвшөөрч гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр залуучууд сүүлийн 2 жил очоод тухайн сургуультай төгсдөг. Одоо Америкт гэхэд манад 2 жил сураад Америкийн одоо нэг 3 их сургууль байгаа. Тэр 3 их сургуульд нийтдээ одоо бараг 50 гаруй залууч төгсчлөө шүү дээ. Одоо өнгөрсөн хугацаанд бол 50 залууч Америкийн дипломтой болсон, Монголоор дамжаад Англид бас сургууль төгссөн. Би өөрөө би өөрөө ч тэр супер студент гэдэг тий. Нэвтрүүлэг явуулаад шалгарсан л гадаад явж байгаа юм баг гэсэн чинь тэгвэл тэр тухай асуухаа боллоо. Юус угаасаа тэтгэ тэргүүр юус тэр нэвтрүүлэг юу та шалгаруулалттай шалгаруулалтгүйгээр танахч юус гадаад тоо. Явуул тэтгэ. Юу мөнгө хэмжиж байгаа байхгүй юу? Монгол сурна гэдэг чинь хөлбөр нь хямдгаа амьдралын зардал байхгүй. Гадаад төгс сурна гэдэг чинь ээж аваасаа хол утгасаа хол тэгээл нөгөө дотор байрны мөнгө амьдрах зардал гэдэг зардал маш өндөртэй баг. Тэрний 2 жилийн энд нь бэлдээд сүүлийн 2 жил нь явуулчихсан. Нөгөө 2 жил бол сурахтаа тэр чинь англиар сурцсан. Англи хэлтэй. Гадаад очиод англиар хичээл заагаад нэг их тийм соёлын шоконд орохгүй. Тэгээл сүүлийн 2 жил очиод төгсчгөр төлбөрийн хувьд ч гэсэн хөнгөлтөө. Дээрээс нь төлбөрийн хувьд ялгаатай сургуулиуд нь гаргаад ирдэг. Үнэхээр тэр хүн тэ өөрийнхөө нөхцөл тохиролд сургуулаа сонгож дээрэс нь Америк явлаа гэж бодоход аль можид эцгийг одоо магадгүй ах их чинь байдаг юм уу таньдаг найз нөхдөнч байдаг юм уу тэр сонголтоо хийгээл явдаг. Тэгээд энэ 10 онд энэ Royal Act-ийн анх байгуулагдсан. Тэгээд би дараа нь
10 онд ирээд боловсролыг сургуулаа дуусгаад түүхээр магистр хамгаалаад дараа нь 10 онд Орсын улбооны улсын шинжлэх ухааны академи Сибирийн салбарт түүхийн ухааны докторт хэлсээд 13 онд Орсын улбооны улсын шинжлэх ухааны академид түүхийн ухааны доктор хамгаалсан. А би яг тэрийг асуух. Энэ Чингис Сосын их засаг энэ гэсэн нэрнүүдийг харахад та бол юм түүхээр бол одоо ерөөсө хоосонгүй л байд тарах гэдэг. Энэ нараа тэгэл нэг юм уу басна. Real Academy их засаг Чингис Сосын одоо тэр 21-р аргашаа иргэнгүү толгой төрөө энэ гурав тэгээд ямар ядлагатай юм. Аа зөв Royal Academy бол би даасан сургууль. Royal Academy Royal олон улсын дээд сургууль гэж тусдаа Монгол улсын боловсрол соёлын шинжлэх ухааны яамнаас тусгай зөвшөөрөлтөө бий даасан дээд сургууль. Аа за. За, дээрэс нь Royal Academy болвол яг Их Британий магадлалын итгэмжлэлээр итгэмжлэгч нэг тусдаа сургууль. Их засгийн сургууль бол өөрөө бүрэлдэхүүний 10 сургуультай дотроо тэр Чингис Ос санхүү эдийн засгийн сургууль, за тэр хуульцсан сургууль гэдэг ингээд 10 одоо хуучлаар бол факультет тий. Факультет ийм 10 сургуультай их засгийг тусдаа бий даасан сургууль гэсэн. Чингис Ос бол их засгийн 2 дугаар цогцлол бурал гэсэн үг л дээ. Би энэ тухай яагаад асуугаад байна гэвэл бодлоо зүгээр сонгуул гэж юу яаж байгаа боловч юу бас өөрөө орсны багш хүн. Одоо хавар цаг боллоо. Хүүхэд сургуулаа сонгох чинь энэ чинь одоо нэг коронавирус мэрвэс гэдэг ямар ч үсэн нэг шалгалт авч ил таараа дараа нь хүүхдүүд хүссэн сургуультай орж ил таараа л да намраас. Тэгэхээр бол одоо би бас ингээд энэ эцэг эхчүүдийн тэр хүүхдүүд бас манай нэвтрүүлгийг харж байгаа учраас би танай өөрийн чинь яг энэ гурван сургуулийг ингээд асууж ингээд тодруулж байгааг учрыг хэлдэг. Би ч одоо нөгөө их хурлын гишүүн өөр ажиллаад башихгүй байгаа. Тэгээд ихтэй та нөгөө сургууль асууж одоо хүмүүс хэлсэн сургуульгаа хийж байгаа. Би өөрөө ч нь бол ерөөсөө их хурл доктор ерөөсөө боловсролын салбараас төрсөн юм ер нь бараг ганц нэг хүн л гэж хартав шин. Үнэн нь ер нь. Оо боловсролын салбарт ажиллаж байгаа. Өөр улсууд ер нь нэг тийм багш магш профессор юм уу хүн байхгүй шүү. Бас байгаа байгаа. Одоо 6 7 доктор байгаа гэсэн үү статистик ба. Ер нь бас гадаа дотоодод боловсролын байгууллагад ажиллаж исэн одоо гишүүд бол биш үү? Тэд нар ер нь гэхдээ бэлэг тэмдгийн чанартай байна. Та нар ч гадаад очихор нэг дээд сургууль бодлоо. Манай дээд сургуулийн хүндэт профессор энтер гээд нэгэд дэл малхан өмсгчтэй юм шиг. Надад бол тийм байхгүй. Би бол яг зэрэг хамгаалсан. Орсын таса нөгөө Russian Science Academy гэсэн нэр рүү ороод үцхээр яг миний диссертац дээр гараад ирнэ. Манай хүмүүс тэгээ чи доктор хамгаалсан юм уу энэ гэх тийм. Гэхдээ би Орсын холбооны улсын шинжлэх ухааны академи арай хотлоо хэлэхгүй. Ороод шалга. Дээрээс нь энэ английн диплом үз. Сая одоо би онлайнаар мастер хамгааллаа шүү. Одоо Их Британий Buckingham-ийн их сургууль гэж том сургууль байна. Buckingham-ийн их сургууль би онлайнаар мастер яаж хамгаалж болдгоо гэдгийг нэг залуучд үзүүлэе гэж бодсон. Тэгээ сая их хурлд сууж байхдаа мастер хамгаалаад сая зэрэгээ аваад нөгөө малгайгаа өмсөод очиод диплома гардаж багш нартайгаа уулзаад диссертац хамгаалс. Тэгэнгүүт одоо ингээд чи одоо диплом цуглуулдаг хөө юм шиг л нэг сургууль төгссөн ингээд юугаа хийд нөгөө мэдлэгээ нэг юм шинчилж явахгүй бол цаг уу өөрчлөгдөд байдаг. Тэгээд 5 жил бол солих заавал мэдрэл дэвшлүүлэхэд байсан. Интернет олон улсын менежментээс хамгаалж байгаа хгүй. Тэгэхээр чи эн чинь өөрөнгө одоо ч н хиймэл оюуны үе ирчлээ. Ажил дээр хувьсгал явж байгаа шинэ мэдээ мэдүүлэлт өгч чад. Дээрээс нь онлайнаар мастер хамгаалахаар би нөгөө бүхэн хамгийн их сургуулийн нөгөө онлайн номын сангийн эрэгтэй болчихсон чинь бүх ном тохимол бүх юм чи харахаар би их хурал дээр чи арай өөр юм ярих. Арай өөр аливаа зүйлийг өөрөөс харахгүй болоод ингээд их хурал суугаал гайл өдөр тутам нэг юм а яриад эсвэл тэгэл нэг бүх юмыг мэддэг царайлал ингээд суугаад байхаар ерөөс цаг алдаад залуу хүний хувьд ингээд нэг үеийнхнээс хоцроод байгаа юм шиг мэдрэмж бас их төрж штэ. Эн чинь бас өөрийгөө хөгжүүлэхгүй бол гээд байгаль үүд ажил юм ба штэ. Нэг мэддэг царайлал байдаг. За тэгвэл дахиж нэг юм асуух гэснэ болоо. Би юу гэж асуух гэсэн гэхээр ямар ч олон магистр хамгаалсан, ямар ч олон дипломтой одоо сурж дууссан уу гэж асуух гэсэн. Дуусахгүй те. Ерөөсө эзэж дуусах чинь дуусахгүй мэн. Яг тэгэхээр энэ дэлхийн том сургуулиуд чи хөтөлбөрөө мянга шинжилж штэ. За цаг уу өөрчлөгдөхөр. Цаг уу өөрчлөгдөхөр шинжилж байтаа байдагтай адилхан бид нар ч хийсэн өөрийнхөө мэдлэг боловсролыг ахиулж, дээжлүүлж, тэгжиж энэ цаг үетэйг нийцж амьдрд юм. Тэрнээс биш одоо ингээл зарим манай их сургуулийн багш нар шүүмжэлтэ хандах юм байдаг. Яг үнэхээр 15 жилийн өмнө нөгөө конспектор барьж орж ирэл 15 жилийн өмнөх нөгөө норхоо болцсон лекцийнхаа нэг юм хавцаа байжрал уншдаг. Шинэ жишээ байхгүй, шинэ материал байхгүй, унших ном нь хоцрогдсон. Тим номыг унших олдохгүй тэр ном нь.
Тэгээ ингээд цаг үе өөрчлөлтөд байгааг мэдэрх нь энэ боловсролын салбар хамгийн том шинжил байхгүй. Тэгэхээр тэр сургуульд ингээд сураал тэр залуучуудгаа веб хурал хийгээл би чинь энэ сурж явах явцдаа 4 удаа очсон юм. Тэгээ тэр үеэр ингээд тэр ангийнхаа хүмүүсттэй уулзаал ярьж барахад чинь ингээд болоог юм байна гэж бас тэ өөрийгөө чамлах тэгээл урагшаа харах хэвээр байна. Манай улс бол бас одоо ер нь энэ сайн залуучууд мэрэгжилтэнүүдтэй өөрсдөө төр өөрөө хөвгдөд эхэллээ шүү дээ. Одоо манай залуучууд чинь Google-д ажиллаж байна, Yahoo-д ажиллаж байна, Microsoft-д ажиллаж байна. Тэгээ тэр Harvard-ийн том том институтэд профессор хийж байна. Ийм Монгол хүмүүс ч өөрөө ингээд потенциалаараа, оюунаараа ингээд төрүүлээд яваад өглөө шүү дээ. Одоо ганц компьютерийн ард манай нэг дүү байна. Одоо компьютерийн ард зүгээр юм график хийдэг хөвгдөл одоо ингээд $40,000 авдаг гэдэг би итгэхгүй байсан байхгүй. Тэгэхээр онлайнаар ажилд орцсон. Тэгээд нэг график хийгээд төлөвлөгөөд ажилныг явуулдаг гэх. Тэгээд тэр хүүхд яасан Америкт энд нэг 3 сарын хугацаанд нэг walking travel гэдэг нэг ажилангаас урддаг програм тамруудаа жоохон англи хэлтэй болцсон. Тэгээд ажилд орцсон. Монголд нэг оо компьютер график сурцсан. Тэгээд ажилла $40,000 аваа сууж ийн гэх. Ээж аавгаа баргал тэжээж ийна гэдэг хань би итгэхгүй. Энэ одоо гисэн чи очоо өгсөн үнэн баа. Тэгэхээр Монгол залуучууд өөр ингээд холдоо тасраад явчлаа шүү дээ. Тэгэхээр үе гэдэг бол ингээд яалтчгүйл солигдож тийм цаг үед. Тэгэхээр түүнтэй нийцжил байхгүй бол бидний үед юм байсан. Одоо ингэхгүй гэдэг л ийм л алхмыг хайхгүй бол ингээд дуу сонссон ч гэсэн одоо ийм дуу сонсдгүй байсан юм аа миний үед. Одоо юу сонсоод байгаа юм ингээл тийм. Одоо тэрний ч төлөвлөл бий биш. Би бол ингээд хүчээр нийцж байгаа байхгүй. Одоо ойлгохгүй байсан ч ойлгохыг хичээх шаардлага гарч ирчээ. Наадах чинь тэгдэггүй. Ингээдэг үүсэ, ингээ болоод байдаг үүсэ. Дугаа энтер гэж байгаа шүү дээ. Одоо мань мэдих юм бол өнөндөө өөрөөсөө бодоод ч гүцэхгүй юм чинь тэгэл өөрийнхөөрөө мухарлаад тэгэл сууж. За хоёлаа. Хоёрдугаар сэдвэр үгөө оръё. Одоо ялцгүй л одоо их хурлын гişүүдтэй уулзсан. Нэг сонирхсан асуулт өгд юм аа надад. Та нар хууль батална гээд их хурл руу орох нь бол ерөөсө зүү юусны асуудал тийм ээ яг хууль дүрмийн дагуу би энэ төлөөлөгчдөг сонгож буй төлөөлж би сонгогчтой төлөөлж хууль баталнаак яг хөрсөн дээр таныг сонгох гэж байгаа хангай захын арын динжийнхэн депогийн эсрэг талд байгаа таван шар мах комбинатынхан таныг хууль батлаад өг гэж сонгодгүй л байхгүй юу энд юу ярих юм манай гудамжинд юу хийж өгөх юм ийм тохиолдол байдгүй байгаа юм шүү дээ. Тийм нөгөө яг одоо энийг энэ хамгийн энгийнээр бодохоор юм тогтолцооны юм хажууд л юм байна манайх. Жишээ нь энэ барууны орнуудад энэ төр бол магадгүй одоо Америкт бол жишээ нь сенаттаа сенатын гишүүнийг таньдаг уу иргэд бол. Сенатын гишүүн юм байна уу? Конгрессийн гишүүн юм байна уу? Зүгээр орон нутгийнхаа те тэр сенат конгрессийнхаа гишүүнийг таньдаг хэлээ. Одоо тэр можига захирагчийг байна уу? Ингээд өөрөө нь амьдрал шууд нөлөөлж байгаа нэг. Тэгэхээр орон нутгийнхаа тэр нэг бүтээн байгуулалт төрөнгө оруулалтын амьдрах ахуйг нь өөрчлөх асуудлуудыг шийддэг хүмүүстэй их ойрхон ажилладаг. Манайч юм болохоор за их хурлын гишүүдээ сонголоо. За их хурлын гишүүний үндсэн одоо үүрэг бол энэ хууль тогтоох, үйл ажиллагаанд оролцох, хууль санаа ажиллах тийм одоо үндсэн үүрэгтэй. Гэтэл бид чинь нэг тойрог төлөвлөлд ороод ирчих учраас тухайн орон нутгад тулгамж байгаа бүх асуудал бидэртээ хамаатай тийм таны хэлдгээр одоо нөгөө цэцэрлэггүй бол цэцэрлэгтэй бол сургуульгүй бол сургуультай болгох гэхэл бүх асуудал бидэнтэй хамаатай. Зэрнээс бурт гарга байхгүй. Энэ тогтолцоо ийм учраас. Тэгэхээр ийм ажлыг хийхээр чи сөөхийн дараа ажил хийлээ гэж шүүмжлэн бас. Манайхан зөөр нь өхөөр шүүмжлэн өөхгүй байсан шүүмжлэн. Тэгээ суучлын шүүмжлэн босоож явжсэн шүүмжлдэг шин. Тэгэхээр ерөөсөө сөөхийн дараа ажлыг хийлээ учраас чамаа хуйл батал гэж явуулаа гэдэг гэж хэлнэ. Одоо сөөхийн дараа ажил гэдэг нь би ч нэг дээвэр олон заслаа шин. Тэгээ 5 шарын Шарал оны хуучны 5 шарын эдэн барилгууд одоо манай 21-р хороол мах комбинат бол ер нь хуучны орон сууцууч одоо 60-ад оноос хойш юм чи дээврийн уусна гоочдөг ингээ айгу хүнд байгаач та басаад нь урдсан. Тэгээд эдийн чинь дахин төлөвлөлтөнд оруулъя гэхээр 4 удаа тендер зарлаад компо орж авахгүй. Яг дараа газрын голоод өгд юм ааш. Ирээдүйд сөнгөн арга хотын төв болон та нар харж агараа гэж хэлдэгхүү. Тэгээд дээвэр бүх дээврийн засах шаардлага толцсон. Өнгөрсөн 26 жил бүр дэндүү сэтгэлгүй хандаад би ч одоо 17-8 дээврийн засварыг хийлээ шүү дээ. Тэгэл очоод орцсон юм янзалдаг дээврийн зас, тэгээ фасад юм янзалдаг. Тэгэл ингээл нөгөө гэр хороолт чинь нэг айлд нь юм угааж явах нөгөө айлын билетг асдаг л байлаа шүү дээ. Дандаа хогийн нөгөө тугалгаагаар тогоо авцсан.
нэг хүчтлийн уналттай. Тэгээ нэг том том эрчим хүчний объектууд хийж чадаагүй. Тэгэхдээ одоо манай 23 дугаар хорооноос бүх цахилгааны хүчтлийн асуудал шийдэгдэв. Одоо бол айл болгон зэрэг тогоо хэрэгжилж болж байна. Эрчим хүч. Тэгэл ингээд маш олон ажлуудыг ингээд хийж хэрэгжүүлээ явж чахаар иргэд бол чи ийм сөөхөн даргын ажил хийхэ болооч хууль санаачлал. Хууль санаачлалаараа бол би бүр хангалттай байгаа санаачилсан. Одоо ихний тэг хууль санаачилсан ажлын хэсэгт гишүүдээр ажлын хэсэгт ажилласнараа би бол энэ их хурлын дарга гишүүдээс долоод явж ил. Би бол засгийн газрын гишүүн байгаагүй шүү дээ. Засгийн газрын гишүүд бол их хууль санаачилдаг. Гэхдээ минийхтер бол тийм байгаад байна. Тэнгүүд за би энэ үндсэн үүргээ биелүүлсэн. Хууль санаачлах, батлах, үйл хэрэгт би ингэж оролцсон миний хувьд. За нөгөө талаасаа би иргэдийнхээ гомдол саналыг ингэж шийдвэрлсэн. Гэхдээ 4 жилийн хугацаанд бүх асуудлыг шийдэж чадсангүй ээ. Тэ? Гэдгээ бол хэлж байгаа. Тэгвэл бол иргэх холбоотой манай нэг уулзалт нэр хэлсэн нэг юм ээ. Иргэх холбоотой энгийн дараахан сайхан ажиллалаа да. Чонд баярлалаа гэ, тэ. Тэгээ нэг ингээл ажиллалаа нэг 4 жил. Тэгэд энэ ажлуудыгаа 4 жил тайлгалсан, тайлангууд нь хүрсэн. Тэгээ одоо та манаа сонгогч юм чинь. Тэ. Гэхдээ би ч одоо хамгийн их бас их баярлж байгаа юм нь бол юу л да. Хүн ер нь өөр төрөлтэй юм айтахан болцохоор л хэвээ. Тэр нэгдүгээр оруулаа арын 32-ын тойргийн гүүрнээс тэр нэг дээш нэг усан сан явхад нэг лайтай нэг хайрхан замч юм шиг, шорон замч юм шиг юм байсан шүү дээ. Тэ. Би яагаад өгөх юм бол бас анх 20 жилийн өмнө ихсэл гарч ирж ягчдаг динждэг үстэ халтуур хийгээд шүү дээ. Шугуулж өгдөг байсан байхгүй. Ханы материалын 9-р сургуулийн багш байх та ажил тарна. 30,000-д бензин хийж аваад тэрнгөөч нүүрс мүрсийн зөөг бол нэг 10 цаас олох гэж шаажгаа. Тэр үеийн зам тэр дээг үстэ там байсан. Одоо бол ерөөс хямзын болсон л та. Тэ тэр зам байна. Одоо махаас доошо урууддаг те тэр зам да нийт бараг 16 км зам шүү дээ. Хийгдсэн байгаа. Тэр учрал байсан бол да 3 сургууль 6 цэцэрлэг янзын болгосон, барьсан, бүтээсэн, зарим нь тэр олон байрын дээврийг зас. Би өөрөө ч оронд балжиным очиг байсан бол би тэр чи хийж чадахгүй байх байсан юм. Ийм асуудал сонгогчдын донд байгаа байгаа. Бага. Энийг тайлбарлаа яриад. Балжиным байсан яах вэ? Зүгээр ийм юм байлээ. За. Би 90 оноос 92 оноос хойш хитэн чихурлын гишүүнийг сонгосон юм дээ. Одоо сонгоо харгаж байна. Олон зоог. Одоо Бадамжунагаас ихэлсэн 24 оноос ухаан орсон цаг. Надаас их том мэдлэлтэй хүмүүс байсан байхгүй юу? Одоо би энэ хүмүүс хэлдэг. Хамгийн балчир нь би. Хамгийн их мэдл багтаа нь би. Тэр үст аа гүшүү цаа. Нэг сайд сайд болоогүй том дарга би биш ээ. Би юм аа. Гэхдээ би сэтгэл гаргаж ажилласны үрдүнд гарсан. Одоо жишээ нь тэр 29-р хооронд байгаа Москва хороол гэдэг нь шүү дээ. Москва хороолыг чи анх энэ Москвагийн мэр анх Улаанбаатар хотод бэлэглээд энэ цаахан орон сууцуудыг барьж өгөөд ард нь бүр энэ чинь маш том газар дээр сургууль цэцэрлэгийн цогцлбор барих гэж байж хахад тэр нэг баахан газрын маргаан болоо. Тэгээд нөгөө газрын нэг монгол хүн аваад нөгөө л манай бодлуултгаар бөөм бодлаа. Дээд шүүхийн маргаан хүртлээ яваад яг энэ сургуулийг барина гэж хэлээд өмнөх их хурлын гишүүд бүгд сонгогддог байсан байна. Нэг нь чадаагүй. А тэгвэл энийг дээд шүүхийн маргааны нэтслээд улсаас нэг зүг авахгүй говийн кампан хийж ягаар нь хувийн компанийг та нар ийм сайхан ажил хийж байгаа юм бол энийгээ явуул гэдгийг дэмжиж өгөөд тэгээд яаж дэмжсэн бэ гэхээр энийг төсөв цуулгаж улс авах хэрэгтэй. Энэ миний асуудал биш, энэ нийслэлийн асуудал юм аа гэсэн чинь одоо 960 хүүхдэд сургууль, 320 хүүхдэд цэцэрлэг, гадна маш том гой хөл бүмгийн талбайтай ийм том сургууль цэцэрлэгийн цогцлбор Москва руу яваад байгуулагч. Дээшээ нөгөө нэг хамбын овоор өгсдөг 23 дугаар хороо шүү дээ, тийм ээ. Дээшээ Москва руу дээшээ өгсдөг гэж байна. Би тэр шинэ тэнд чинь одоо гэр хороолд сургууль барьнаа. Дээрэс нь араас нь арагшаа нөгөө нэг шороо тоос бочгнуулаа яавдаг шороон замгийн те. Таны хүчлийн доогуур давхтаа. Тэгвэл дээгүүр ингээд ороод ирж байгаа. Одоо засвар замтай бол нийлцсэн шүү дээ. Энэ замыг чинь хийн гэж хэлээд манай өмнөх ахыгч нар чинь бүгд сонгогдсон юм л. Тэгээд би хэлэхэд намайг 16-нд юу гэж хэлсэн бэ? Чи дахиад худлаа ярьж байгаа гэсэн. Тэгээд би хичээнэ л гэсэн. Тэгээд энэ замыг нь хийсэн. Тэнгүү тэр гэр хороолд донд одоо зам нь хийгдээд ирэхээр тэнд чинь адилхан аавын хүүхдүүд бай амьдарч байгаа үстэ. Тэгэхээр тэнд чинь сургууль цэцэрлэг хэрэгтэй. Тэнгүүд тэнд дахиад 640 хүүхдтэй сургууль яг тэр хорооны хажууд байгуулагдсан шүү дээ. Тэнд сургууль талцсан. Одоо энэ бидний энэ 62 байна. Одоо манай 21 дугаар хороолын одоо хамгийн том сургууль байна шүү дээ. 62 ч одоо 640 өргөтгөлч энэ жил дуусах шүү дээ. Өргөтгөл нь барина л гэж хэлсэн барайг үл юм бэл. А тэгэд эдгээр ажлуудыг яг зөвөр энэ засгийн газрын үед, энэ парламентын үед хин нэгэн хүн
магадгүй миний орд байсан бол хийж чадахгүй байсан гэж би хэлэхгүй. Чадахгүйсэн байж болно. Гэхдээ энийг өнгөрсөн хугацаанд бол хийж хэрэгжүүлж чадаагүй. А 6 цэцэрлэгийг нь бариад өгсөн. Энэ бол гэхдээ би өөрийнхөө мөнгөөр бариад байгаа юм шиг шүү дээ. Энэ ч нэг хөөцөл л гэдэг. Өөрийнхөө мөнгөөр барьчих нэг цэцэрлэг байх юм биш. Би бол өөрөө хөөцөлдөж энийг эднэрийг улсын төсөөр байруулсан. А өөрийнхөө мөнгөөр Тэмүүжингийн андууд гээд цэцэрлэг барьсан. Тэгээ тэр бол сэтгэл харах гэж бодсон. Мах комбинатын соёлын төвийн хажуудлын байшин шүү дээ. Тэнд чинь одоо 73 хүүхдэд тусгай хэрэг цэцэрлэг байгаа. Цэцэрлэг барьвал улс төгчих юм уу? Залин малингийн таанар өгөөр өдрөө. Гэхдээ энийг улсад өгөх юм бол дампуурлах юм лээ. Үгүй ээ. Энийг улсад өгөөгүй, энийг төрийн бус байгууллагаар нь явуулаад цалингийн 50% авчихсан шүү дээ. Энд 73 хүүхдийн 22 багшийн цалинг яг 50-аад өнөөдөр хүрсэн. Одоо 3 жилдээ зоолгож байна. Тэгээд тэр 73 хүүхдүүдийг яг байлгаа тэр чинь юу гэхэд дандаа нөгөө саажилттай, аутизмтай, тэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд багхгүй. Тэгэхэр чи энэ нэг Монгол төрөөс баг ганцхан цэцэрлэг гэж хэлж болж байна. Баян зүрхэд одоо сая нэг төсөн мөнгөнд тавигдаа тэ нөгөө цогцлбор байгаа. Тэдний төсөн мөнгөнд тавигдаад энэ засгийн газрыг тань хэрэгжүүлээ. А тэгээд энэ ажлууд маань үр дүнгээ өгөө. Тэр Тэмүүжингийн андууд бол үнэхээр баяртай байдаг байхгүй би. Тэндээс би бас айгүй тийм аз жаргалыг мэдэрч шít. Жил болгон хүүхдүүдийнхээ сүлт модны наадмыг хийж, жил болгон хүүхдийн баярыг хамт тэмдэглэж, тэ нөгөө хүүхдүүд маань хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд маань одоо нөгөө гар хөл нь хөдөлдөг болоод тэ ингээд нөгөө сэргээнц сүүлчлэг нь аюусаа гэж байгаа юм. Тэгэд байж байгаа дараа нь би бүр энэ цэцэрлэгийг хажуунаас нь лифттэй болгосон шít. Нэг тэгэхгүй болохоор нөгөө хоёр давхарлуугаа гарах гэхээр хүүхдүүд чинь сува тэргийн цэртэ хүүхдүүд чинь гарч чадахгүй тэгэнгүүт нь хэрэгэр лифт бариад анхны удаа лифттэй хоёр давхар цэцэрлэг шүү дээ. Тий тэргийн цэртэгээ ороод лифтээр гарчих. Нэг ийм цэцэрлэг өрсөн. А тэгэд би энэ цэцэрлэгийг үйл ажиллагааг нь доголдуулахгүй авч явж байгаа. Цаг нь болохоор тэгэ энийг бол улс одоо хэрэгжилж өөрсдөө зохион байгуулах хэрэгтэй юм аа гэж би ойлгодог. Энэ цэцэрлэг бол маш хөлөө үний хайр талархлыг хүлээсэн ийм ажил болвол болсон. За тэгэл ер нь ураа ачил гэдэг совлил ажиллаж гээ, ахмдуудаа хүлээж авж гээ. Өөрийн санаачлахад хийгдсэн ажлууд бол нийгмийн харилцааны хүрээнд хийгдсэн ажлууд бол маш их ээ. А бас нэг зүйл их дутуу учир дутагдaltaй байна. За. Оюун гişүү асан цамбай араас араар явсан замаа оюуны зам гэж нэрлэсэн. Түмжингийн Бадамжуна тэр их наран хавцааны гүүрэ Бадамжунагийн гүүр гэсэн. Тэр 32-ийн араас дээш өгсдгийг юусэн учирлын зам гэх ёстой байсан байхгүй тэгвэл дахин сонгогчдөг юм шиг үлээ. Учирлын зам гэдэг гэж яах вэ? Би тэгээд улсын төсөвтл энэ ажлуудыг тавиулж их хурлаар батлуулахт нь л одоо гол үүрэг оролцож хэлгэсэн болохоос биш. Яа тэгээд би энийг хийцэн юм а гэд нэг их явахыг хүсэхгүй баг шүү дээ. 6 цэцэрлэг 3 сургуулийн барьлаа 16 км замыг шийдлээ. Бүх хүчтлийн уналтуудыг нь шийдлээ. За тэгэл одоо жижиг сажиг тэр дээрийн засвар байна уу тэр бүтээн байгуулалтын ажлууд бол маш их хэцээ. Аа ажлын тайлын ингээ уусан. Ажлын тайл болсон. Манай хоол ирчихсэн байна. Хоёлоо одоо ерөөсө нэг мөсн нэг 5 минут ирчихэд хоол очихгүй. За тэгье. За тэгтэй. 5 минут ирчих. Хуул санаачилсан. Зөндөө хуул санаачилсан. Одоо би өөрөөс чи асуух гээд байна л та. За ингээ хангай захаан харан дэнд 23 дугаар оруулалт хутаг дээр зогсож байгаа 3 өвгөн ярьж гин гэж бодё. За манай торгост нэр дэвшсэн гоо одоо гишүүн болсон учрал маань тэтгэврийн шинжилгээний хууль одоо ингээ араас нь хөөцөлтөөд байна. Тэр гуравт нэг ойлгохтохоор хэлээд өгөөч та. Хуучин хууль нь яаж үеснийг өөрөө одоо яаж шинжилснээр тэр ус авахгүй байгаа гурван хөвшөнд ер нь яг өрөө гүйж нэмж орж ирэхтэй. За маш энгийнээр. За бид нэр 90 оноос өмнө болвол Ус өөрөө тэтгэврийг тавьдаг байлаа шүү дээ. Ямар нэгэн цалингаас шимтгэл авахгүйгээр гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тавьдаг байж л дээ. 94 онд шинэ хууль гаргаад шимтгэл зөөрүүлсэн тэтгэвэр гэдэг. Нэгэсэн доо нийгмийн даатгалын шимтгэл цалингаас ч авдаг боллоо шүү дээ. Тэгээ 95 оноос энэ хууль нь ингээ хэрэгжиж эхэлсэн. Тэгээд тэр цаг үеэс хойш агуулад өнөөдрийн хүмүүс тэтгэвэрт гарч байгаа хүмүүсийн тэтгэврийг төлдөг болсон байхгүй. Одоо чинь 90-ийн оны баг төрөлт одоо 60-ад оны их төрөлт гэдэг нь шүү дээ. 60-ад оны их төрөлтийнх нь тэтгэврт гарчлаа шүү дээ одоо. Тэгэнгүүт тэр хүмүүсийн тэтгэврийг хэн тавьж ийн гэхээр 90-ад оны баг төрөлтийнх нь тавиад байгаа байхгүй. Тэгвэл 3 хүн нийлээд нэг хүний тэтгэврийг тавьж шүү дээ. 3 хүн нийлээд гэдэг нь юу гэхээр 3 хүний чинь нийлсэн нийгмийн даатгалын шимтгэл нийлээд нэг хүний тэтгэврийг тавиад шүү. Тэнгүүт нөгөө насны бүтцээ харахаар энэ улс чинь ингээд нөгөө
баг төрөлтийн үеийн их төрөлтөө тавиад байгаа тэтгэрч маш хүндрэлтэй байдал шилжлээ. Тэгвэл та одоо бодох 420 мянган байна. Хөдөлмөр үйлсээ доод хэмжээ. Тэтгүр авж байгаа нийт тэтгүр авагчдын 80% нь 420 мянгаас доош тэтгүр авч байна. Тэгэхээр хөдөлмөр үйлсээ доод хэмжээнээс баг цалинтай үнийг юу нэмар хүн гэх үү? Энд чи одоо яг туу эмзэг бүлэх тамаар нь үсттэй. Энд хөдөлмөр үйлсээ доод хэмжээнээс орчихно шүү. Тэгээд доод хэмжээнээс дээшээ гараад ирэхээр ажиллаж байгаа мань мэд чинь тэр тэтгэр тухай улсынхаа тэтгэрийг тавихад айгүй хэцүү болчих юм шиг харагдана. Тэгэнгүүт одоо ингэдэг 420 мянга төгрөг аваад эхлэнгүүт чинь ийм байдал шилжчихлээ. Тэгэнгүүт одоо насаараа 30 жил зүтгэж шít. Тэгэхээр нэг сар болгон төлөөлөдөг. Та ч гэсэн одоо ингэдэг нийгмийн хадгалж зүтгэл төлж байгаа шít. Тэгэнгүүт тэр чимтгэл чинь та хаана ороод байгааг мэд чинь. Гэтэхгүй байна. Танд одоо ямар тэгвэл та нэг байрны өөрчлөлгөөнд нэг байр авбал над хэрэгтэй юм байна ч гэдгийг мөн гадаад явбал нэг визэнд мэдүүлдэг юм байна. Өөр юу нь яаж ач тусаа гэж байхгүй. Гэтэл таван юм даатгал واخ. Эрүүл мэнд нөгөө хүн амын орлого. Тий, тэгээд одоо нөгөө нэг таван дат нийгмийн даатгал дотор тав байгаа. Нэгэн тэтгэврийн одоо даатгал. Тэнгүүд тэтгэвэр дээр нийт 17% та цалингаасаа төлж байгаа. Зөвхөн тэтгэврт. Тэрний чинь талыг нь та өөрөө ажилтан. Талыг нь байгууллага төлж байгаа. Тэгээд энэ тэтгүүр төлөнгүүт энэ чинь улс авж штэ. Тэгвэл тэтгүүрийг тавихын тулд авж байгаа штэ. Тэгсэн чинь улс жил болгон 600 тэрбум төгрөгийг алдагдал хүлээдэг. Бид нар энэ төсвийн мөнгийг хэн бүрдүүлдэг? Бид нар өдрө болго энэ хоол идэхтэй хүртэл татвар төлж байгаас энэ улс бүх хүний татварын мөнгө 600 тэрбумыг дахиж энэ дээр нэмээд хүргэхийн тулд тэтгүүрийг тавихын тулд нөгөөний их төвлөлтийнхний тэтгэр өгөхийн тулд ингээд нийлээ тавьж байгаа. Тэгвэл энэ 17% чинь 8-8-ыг төлж байгаа дараа ажил та бол одоо энэ нийгмийн даатгал төлөхдөө дурггүй. Хизээж над дөрөгөөж өгөх юм мэдхгүй. Одоо зарим ахмадуд тэгж штэ. Тэтгүрт гараад нэг 3 жил болно. Тэгээд одоо тэгэл төгтөв. Би одоо тэгээд одоо тэрнийхээ үр шимийг хүртчихв. Тэгээд дахиад 8% гэн ажил олгож төлдөг. Компаниуд аягүй дурггүй. Тийм үстэ энэ мөнгийг төлөхдөө. Одоо бас ядаргаа гэтэ. Би компаниуд дурггүй. Төр өөрөө дурггүй. Төсөөс алдагдал хүлээгээд бүх хүн дургуй ийм систем байгаа хөөе. Тэгмэд ямар асуудалд орж ийнэ гэхээр сар болгон та одоо жишээ мадгүй 1 сая төгрөгийн цалинтай хүн гэж бодоход 17% нь 170 мянган төгрөг юм байна. 170 мянган төгрөг 10 жил төлөхөд сая одоо 10 жил биш 10 сар төлөхөд сая 700 мянган төгрөг шүү дээ. Тэгээд сая 700 мянган төгрөг нь ингэ төлөгдөд байтал бидний мөнгийг аваад банкнд аваачаад хийхэнгүүт банкчин бидний мөнгийг хин нэгэн зээлэд хүүлээд шүү дээ. Тэгээ дундаас нь мөнгө үртээд шүү дээ. А гадны улсууд бол яагаад вэ гэхээр төр хов гэж ангилаад яг банкуучиг ховын тэтгэврийн сангууд гэж байгуулад төрийн тэтгэврийн сан гэж байлгаад нийгмийн даатгалын шимтгэлийн чинь 17% 4% нь ховын тэтгэврийн санд төлөх сонголтыг өгч байгаа байхгүй. Тэгэнгүүт та банкуд өгдөг шиг 170 мянгаахаа 40 мянгаыг нь би тэр ховын тэтгэврийн санд өгнө. Үлдсэн 130 мянгаа энд өгнө. Төрөөс авч байгаа тэтгэвэр маань энэ ховийнх нь гингүүт нэгэн бэлэн мөнгөтэй хүмүүс Монголд баг байна. Тэгэнгүүт одоо тэгсэн мөртлөө бид нэр баг багаар шимтгэл төлж чадаад шүү дээ. Баг багаар гэвэл сар болгон гэвэл цалингаасаа баг багаар ингэдэг өгөө яваад гэдэгтэй адилхан тэр мөнгө чинь хоримтлагтаад бидний мөнгийг өсгөж явах тогтолцоо шилжих хэрэгтэй зү. Тэгвэл гадны одоо ахмадууд чинь ингээл харж байгаад нэг өвөө юм чинь зугаалаад, аялаад, жаргаал тэр чинь хувцсаны эзэмшигч болсон. Яасан бэ гэсэн чинь тэр 40 мянган аваачаа тушаад өнгөд ховын тэтгэврийн сан ч юм уу, төрийн тэтгэврийн сан ч өөрөө нөгөө хамгийн том хөрөнгө оруулагч болсон байдаг. Таны миний бүгдийнх нь нөгөө нэг шимтгэлийг эндээ хөрөнгөлүүлээд гэхдээ банк шиг буцаагаад эргэлдүүлдэг. Үйл хөдлөлтөө хөрөнгө оруулалт хийдэг. Засгийн газрын том том үнэт цаас мас авдаг. Тэгээ магадгүй 1072 хувьцаа авдаг мавд. Тэнгүүд нөгөөх нь үргэж үржигдэг. Тэнгүүд ховын тэтгэврийн сан яаж өгнө гэхээр одоо 170 мянган цалинтай хүн чинь 12 сард 10 сард одоо сая 700 болно. Та тэгвэл 40 мянгаыг нь зөвхөн авлаа гэж бодоход 40 мянгаар чи 10 сард 400 мянга. За ингээд нэг 12 сард нэг 440 мянга болно. Тэгвэл 440 мянгаыг та төлчлөө 4%. Тэнгүүд дараа жил нь дахиад та мөнгө төлсөрөл байж тээ. Тэнгүүд дараа жил нь 440 мянгаа чинь хадгаламжийн хүү 15% багдаа одоо бодогдчихсон таахгүй. Та чи мөнгө хадгалуулаад байна шүү дээ тэнд. Тэрнтэй адилхан хадгаламж хадгалуулдагтай адилхан 15% нь хүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгэх юм бол дахиад 558 мянган төгрөг үржигдэх хэрэгтэй. 558 дээр 400 тэр 40 мянган төгрөгийг дахиад нэмэхэд нэмээд дээрээс нь 558-аас дахиад хадгаламжийн хүүний 15% нэмэгдээд тэгээд ингэж нэмэгдсээр байгаад явах юм бол
сая төгрөгийн цалинтай хүн 170 мянгийнхаа 40 мянгийн хувийн тэтгэврийн санд хийгээд 130 мянгаа төрдөө тушаагаад байх юм бол нөгөө авдаг 4-500 мянга улсаас авчаад хувийн тэтгэврийн сангаас 232 сая төгрөг авах боломж байгаа хэрэг 30 жилд. 30 жил төлөхөд л. Тэгмэд 232 сая төгрөгөө дахиад хувийн тэтгэврийн сандаа өгөөд дахиад тэр хадгаламжийн хүүг авдаг шиг сар болгон сая 300 мянган төгрөгийн тэтгэвэр аваад 232 сая төгрөгөө тэтгэврт гарангуута шууд өөрө бэлнээр авах байхгүй. Нэгэнт бидний мөнгийг хувийн банк биш тэр тодорхой байгууллагууд эргэлдүүлэх ёстой төр. Бидний мөнгийг эргэлдүүлж өсгсөн байх ёстой. Тэрний тул төлж байгаа болохоос ингээ хоосон савраа аваачаад хийгээд байгаа. Бидний мөнгийг ингээ 90 онд болчны анхал ажил хийгээл татна шимтгэл төлөөлөх гэсэн тэр мөнгө бол одоо юу өсөх нь вэ тоо одоо тэгээд та одоо өсөж байгаа эсвэл миний мөнгө аривдж байгаа гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ би энэ хойд болсон баг ерөн тэтгэвэр одоо хүн ер нь яг гэж тэтгэвэр төлдөө би хөдөлмөрийн чадамж алдлаа. Тэр тохиолдолд би өнөөдрийн хэмжээний ядаж хэдэн төгрөгөө авбал санаа амар байх юмсан гэж бодож төлдөг болохоос биш эмзэг давхарлуулал шилжиж гэж тэтгэвэр төлж байгаа хэн байна. Чадамж алдсны дараа юу болох вэ гэдгийг чадамжтай үедээ багч гэсэн ямиг ингээд зориулж байгаа шүү дээ. Тэр шимтгэлд. Тэгэхэр хүссэн үсээгүй эний чинь жишээ нэг Сингапур ингэж байна л да. За, эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал, тэтгэвэр, орон сууц, нөгөө баялагын сан гэж яриад байгаа тийм. Баялагын сан мангаа нийлүүлээд ингэж явах хэрэгтэй гэдэг тийм бодлого гаргаад байгаа байхгүй. Сингапурын засгийн бодлого. Хөрөнгөлийн тогтолцоо гэж хийж дээ. Хөрөнгөлийн тогтолцоо гэж хингүүдээ та нийгмийн даатгал шимтгэл төлж байгаа бол эрүүл мэндийн үүсгээр хамрагдана. Та нийгмийн даатгал шимтгэл төлж байгаа бол та орон сууцны өршлөхаагүй байранд орно. Аа, цалингийн зөэлмэйл ч аавна. Ерөөсөө чөлөөтөө. Яг тэгвэл та төрийн өмнө улсын өмнө юм харилцаа үүсгэсэн шүү дээ. Та хаашаа сухтах юм? Ажлаа төлө хийгээ байж гэн. Шимтгэлээ төлж гэн. Тэгээ өршлөхаагүй орно. Бага багаар мөнгө төлнө. Тэгэхэр л нөгөө нэг энэ гадны улс орнууд чинь гол концепц нь энэ болохоос биш. Гинт би та нарын цалинг тед болгоно. Би эднэр ингэн гэдэгтэй биш. Тогтолцооны хувьд ингэж харчих юм бол тэтгэрчүүр маш том худалдаа авах гэж болоод нөгөө Монголын ард түмэн баялагын хамт эзэмшиж чадах байхгүй. Тэгэхгүй нөгөө 30 гэр бүл мүлгээд яриад байгаа чинь бэлэн мөнгөтэй тэр гэр бүлүүд чинь зөвхөн тэр нэг уул уургаагаас хэдэн цаас олцсон нөхдүүд ингээд 30 гэр бүлгээд ингээд үүсгчээд байгаад байна гэдэг бухимдал чинь юун дээр үүсэж байна вэ гэхээр хамгийн том худалдаа авах гэж тэднэр л байхгүй. Тэд нар шийдээд шүү дээ. Тэгэхээр бид өөрсдөө баялагын эзэн болохын тулд энэ цалингаараа дамжуулаад тэтгэврийн даатгал шилдэг мөнгөөрөө дамжуулаад маш олон эзэнтэй том одоо магадгүй банк шиг байгууллагыг иргэд өөрсдөө байгуулж чадвал иргэд өөрсдөө шийдэх байхгүй. За, наадхаа тэгвэл тийм юмд хөрөнгө оруулалт хий, үйл хөдлөхөд хий гэд ингэ шийдэд явмаар байна. Өөр бас нэг хууль байна. За. Та оюуны өмчийн тухай хууль санаачилж тээ. Тэгсэн чинь тэр дээр нэг гэрчлэгийг нь аваад үнэлгээний газраар үнэлүүлээд банк банкнаас зээл авч болно гэдэг үг бальжинымд айгүй ойрхон тусч байгаа байхгүй. Би бальжинымтай өдөр нэвтрүүлгийг бид нэг хоёулаа нийлж хагаад гэрчлэгийг нь авъя гэж бод. Би одоо тэр хууль чи одоо удахгүй мөрдөгдөх гэж 12 сарын нэгээс. Тэгэхээр би тэр гэрчлэгээ надад их үнд капитал болж өгч чадах юм. Одоо та бодолт энэ улсын эдийн засаг 7.1% төрчлээ. За, 12-нд 17% төржсэн. За, тэгэд байхад хүмүүс бохондод ирсэн. Яагаад миний хөрөгчөнд байгаа хүнсний тооч нэмэгдэхгүй байгаа юм бэ? Эдийн засаг өсчихэл гэдэг нь шүү дээ. Тэнгүүд тэр чинь юу юм бэ гэхээр энэ оюун санааны бизнес. Одоо Швейцар бол цаг үйлдвэрлээл, брэнд үүсгэчихэл, түүхийд нь бага ордог мөртлөө үн цэнэ бүтээгээд амар өндөр үнээр зархаар хүмүүс өндөр цалин аваад байна шүү дээ. Тэ? Тэ? Энгийнээр бол тэгэхэр балжин юмтай өдр гэдэг энэ нэвтрүүлэг байлиг гэд миний энэ санаачилсан оюуны өмчийн хуулаар энэ нэвтрүүлгийн нэрийн барааны тэмдгийг аавна. Тэ трейдмарк гэж нэрэлдэг. Балжин юмтай өдр гэдэг нэрний логотой нь энэ нэрийг аавна. За, энийг одоо оюуны өмчийн мэрэгсэн үнэлгээрт энэ хуулаар бий бол мэргэсэн үнэлгээч юм уу мэргэсэн үнэлгээчтэй институтэр оюуны өмчийн мэргэсэн үнэлгээчд энийг үнэлнэ. Тэрийг үнэлэхдээ хэдэн хүнд хүрсэн байна, фейсбүүкээр хэдэн хүн харж гээ, хүмүүст хандлт нь ямар байна, хэр үн цэнийг бүтээсэн байна, үгийн хэр сонсож ингээд бүх талыг нь үнэлнэ шүү дээ. Тэгээ үнэллээ, энэ барааны тэмдэг бол хэдэн төгрөг юм аа. Тэгээ үнэлчлээ. Тэгээ та банкнуудад санал тавих боломжтойхгүй энэ хуулиар. Тэнгүүд очоод за ийм үнэлэмжтэй та зээл өгөх үү? За, зээл өгөн та байр барьцаалаа зээл авчаа төлж чадахгүй бол байрыг чинь банк гаргаж ирээд зараад алдаглаа нөхчөлтэй адилхан та мөнгөө төлж чадахгүй бол балжин юмтай өдр гэдэг энэ барааны тэмдэг банкны эзвэрэлт очих нь шүү дээ. Тэгэхээр нэгэнтээ оюун санаагаараа баялаг бүтээгээд сайхан амжилт олцоо байгаа хэрэг. Ийм төслүүд гаргаад бичээд гоё нэвтрүүлгүүд хийгээ, контент хийгээ. Одоо манай кинод ч
контент үйлдвэрлэгч нар, энэ зохион бүтээгч нар, ашигтай загвар хийж байгаа инженерүүд, за энэ манай дуучид уран бүтээлч нар. Жишээ нь Жанцсан нуруугаа мантухай сэтсэн хатны хөгжмийг яагаад бид үнэлэхгүй байна? Энэ юу хитэн төргийн үнэлэмжтэй бүтээл юм. Дуртай нь ингээд тавьжиж бас болох юм уу? Хэрэгжилж болох юм уу? За энэ хитэн төргийн үнэлэмжтэй гэж үнэлэх хэрэгтэй. Тэгээ энэ хуулиар кодлогдсон технологи дээр суурилж энэ оюуны өмч бүртгэнэ гэж байгаа. Тэрийг нь одоо энэ оюуны өмчийн байгууллага нэг байгуулгад өгөх ёстой. Тэр нь нөө блокчейн гэж ярьдаг ингээд бүртгэнгүүтээ шууд технологид юм дээр тавьчихгууд дахиж давхардал үүсэхгүй. Одоо дахиад балж нэмтэй өдөр, дашн нэмтэй өдрийг нэвтрүүлэх байж болохгүй ч гэдэг юм уу, тэ. Ингээд бүртгэгээд авчих юм болвол түүнийг нь эдийн засгийн юм эргэлтэнд оруулах нөхцөл болцоонууд нь энэгээр ингээд аяндаа бүрдэж явчих واخхгүй. Тэгээ юу нэг оюуны өмчөөл эдийн засгийн эргэлтэнд оруулах гэдэг чинь мөнгө л болох гэдэг чинь. Тэгэхгүй нэг баахан л оюуны өмч гаргаал байдаг үн цэнгүү. Тэгээ тэр одоо та нар гадаадын уран бүтээчдийг харахад ингээ өдөр тутам дуучтд нь ингээ юунууд ирж штт. Өнөөдөр хуваар Team Disco Club таны дууд хэдэн цаг дуулагдана. Team юм дээр тэгж дуулагдана. Ийм арга хэмжээний тэтэд орно. Тэгээ унтаас ирэхэд мөнгө нь орж штт. Картрон. Таны дуу Team Club-уудад дуулагдсан. Team арга хэмжээ дээр тэгж тэг дуулагдсан. Тэгээ тэнд чинь тэр дуучид уран бүтээлчд зохион бүтээгч нар оюун санаагаараа мөнгө хийдэг хүмүүс чинь тэр дэлхийн топ 10 бизнесмени тэргүүлээд байгаа болохоос манай шиг эдийн засгийг хөгжиж ийн гингүүтээ газар тугаа амиг ухаж гаргаж ирээд экспортлсныгоо бид хөгжил ярьж байна гэд баялагыг дахин хуваарлагыг л хөгжилгээд байгаа болохоос биш баялагыг гаргаж ирээд зархыг хинжил чадна шүү дээ. Тин чинь 8-аад 8-аа л хийж байгаа байдлаа. Эндээс аваад мөнгө нэмээ зарна. Гэхдээ тэгээд дунд нь нэг нөхөр эдэнд өөрөө хосно те. Ийм л тогтолцоо байгаа. За утгаарын цаг ерөнхийдөө дуусч байгаа. Би эхнийхэн асуулт руу эргэж орё гэж бодож байна л да. Аа. 10 жил төгссөн учрыг ер нь амьдралынх нь гараг өнөөдрийн эхнэр чинь бол нэгэн зөв залж өгч ий тээ. Тийм үү. Сургууль одоо өнөөдөр бол арай залж болоод авахгүй байхгүй юм шиг гайгүй юм шиг ер нь садах чинь. Анхнаас нь эхэлсэн юм ингээдхэд бас хэцүү шүү дээ. Ер нь гэр бүлийнхээ үний үгийг ер нь бараг 80-90% сонсоод үгэнд нь ороод идэгүү үгүй юу гэсэн санаа л да. Ань ажлын хатлаар манай эхлэл одоо Royal Act-ийнхаа захирлаар ажиллаж байгаа. Тий. Тэгээ би одоо төрийн ажил хийж байна. Тий. Тэгээд одоо 3 хүүхэдтэй. Одоо залуу гэрвэл. Тэгээл ер нь бол мэдээж эхнэрээ хүндэтгдэг. Анх тэр өөрийнхөө хүслээр мэлцлээ тэр сургуулийг чихнэрээ сонгоё явсан зам маань зүг байсан тий тэгээд надад тэр англи усыг нээж өгсөн энэ олон хөтөлбөр сургууль дэлхийн ертөнцийг өөрөөр харах бүх боломж бол ингээд зам зүг бахар нээгдсэн тийм л одоо залуу нэрвэл тэгээд ер нь бол бас ээж аав хөвгч бас их сонсдог шүү дээ би бол байнга л одоо асууж зөвлөдөг ярилцдаг ийм суур хүмүүжил тийм ер нь уучрал гэж ер нь жоохон зөөлн талтай хүн үү тий Ярн одоо зүгээр би зургтаар л одоо өөрийн чинь ингээл тэр шуулган дээр байгаа энтриг бол харж байхад нэг адгаал уурлал янз бүрлээд байгаа юм харагддггүй л байдгийн. Оо би бас залуу хүн юм чинь урт холын бас зам байна. Тийм учраас ингээл урт та хэрэгцээтэй хөвөл дөрмийн гаргая ингээд тэгээ гэсэн бодол бол байдаг. Тэгээд яг го зөөлөндөө зөөлөн бас байр суурьтай хатуу байх үед хатуу байх ёстой л гэдэг ийм л бодолтой. Жан сансрын дүнэлийн доотлын E-Mart-ын арын Seoul Business Center тэн нэг үл өмбөг үзүүлдэг юм ресторан одоо юу гэдгийг одоо лонж паб гэх юм уу ингээ үл өмбөгөөр төгчүүлсэн энд бас хүчлэгээ хийгээ суухад бас хүн амтай орж гараад хажуугаар яваад байхгүй хайтахан бид тийм сайхан газар тий. За тэгээ эднийх нас бит хоёр тулдаа ямар ч үсэн өдрийн хоол авчирлаа. Хоёлоо одоо хоол идчихэд Миний асуух асуулт тус. Оо за. Тэ. Хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. Маш их баярлалаа. Залуу хүн. Амьдралын зам урт. Одоо нэг одоогийнхын карьер гэж ярьдаг. Цааш цаашдын карьер чинь өндөр амжилттай хүсэж байна. Баярлалаа. Танд бас ажлын амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За ингээд ирэх юм уу зүгчтэй. Энэ удаагийн мэдээлэлтэй өдрөө нэвтрүүлэх юм. Ийхүү. Йоо. Анд минчи халдгынын тогшоомч Ая анд минчи халдгынын тогшоомч Бусын заяа тавлымц
хим бороо цэжнэ зүс.